Хятад хэлний адил төстэй үгнүүдийн ялгааг хамтдаа сурцгаая. Хуй, нэн. За энэ хоёр үг маань хоёулаа чадах болох гэсэн утга гаргаж байгаа тийм. За хуй гэдэг нь болохоор угаасаа чаддаг чадвар, сурсан зүйл. Би хятадаар ярьдаг, би машин барьж чаддаг, би ном уншдаг, би бүжгэлдэг, би дуулдаг. Өөрөөр хэлбэл present simple-ийн даг дөрвөн зэрэг гэдэгтэй тэрнтэй адилхан гэсэн үг. За хуйгийн бас нэг утга нь болохоор тэгэх болно, ингэх болно гэсэн ирээдүйн цагийг бас заадаг. Нэн гэдэг нь болохоор тухайн үед чадахгүй юу гэдгийг хэлээд байгаа. Тухайн үедээ би машин барьж чадна. Жишээг нь харуул те. 我会开车 би машин барьж чаддаг. 但是现在不能开车. Гэхдээ одоо бол машин барих боломжгүй байна. Машин барьж чадахгүй байна. Яагад би хөлөө хугалсан байна ч юм уу те. Тэгэхээр тухайн үед чадахгүй юу гэдгийг нэн заагаад угаасаа чаддаг чадварыг хуй заадаг байна. Дахиад шаарэ. 我会游泳 би усанд сэлдэг. 但是今天不能游泳. Гэхдээ өнөөдөр сэлжүүл чадахгүй байна. Яагад усныхаа хувцсыг мартчихжээ ч юм уу те. За хуйгийн дараагийн хоёр дахь утга нь болохоор би тэгэх болно, ингэх болно буюу ирээдүйн цагийг заана гэсэн. Тэгэхээр минтэн хуй ся ю маргааш бороо орох болно. Маргааш бороо орно. Тэгэхээр наа нэ гэж байгаа юм шиг ирээдүйн цаг байна тийм ээ. Нэн болохоор тухайн үед чадахгүй юу гэсэн. Нөхцөл заана гэсэн. Тэгэхээр 我腿受伤了不能走路. Миний хөл. За туй гэдэг нь болохоор ташаантлаханаас үсгийн хүртэл ингэж уртаар нь хөлийг хэлдэг тийм. Тэгэхээр 我腿 миний хөл 受伤了гэмтцэн бэртцэн. 不能боломжгүй байна, чадахгүй байна, 走路замаар алхаж. За лүү гэдэг нь зам, зов гэдэг нь алхах тийм ээ. Тэгэхээр явган хөлөөрөө алхахыг зов лүү гэж хэлээд байгаа. Тэгэхээр хөлөө гэмтээцэн учраас алхаж бол чадахгүй байна. Тухайг нь хэлж байна. Та хуй танган чи. За танган чи гэдэг чинь төгөлдөр хуурыг тоглох гэсэн үг тийм. Тэгэхээр би төгөлдөр хуур тоглодог. Угаасаа чаддаг чадвар нь. Энд болохоор та шэнбинла түүний бие нь өвдсөн учраас бүүнэн шанбан. За шанбан гэдэг чинь ажил дээрээ байгаа буюу ажилтай байгаа тийм. Тэгэхээр ажилдаа явж бүүнэн чадахгүй байна. Шалтгаан заагаад байна. Нөхцөл заагаад байна тийм ээ. Бие нь өвдсөн учраас л тэр ажилдаа явж чадахгүй байгаа. Тэрнээс уг нь бол тэр хуй шанбан ажилдаа явдаг байх нь. За дахиад шаарэ. Хуй гэдэг нь угаасаа чаддаг чадвар гэсэн. Мөн ирээдүйн цагийг заана гэсэн тийм ээ. За та хуй хуйлайда. За энэ болохоор дөгийн дөрөв нэмж орж ирсэн байна. Тэгэхээр хуй дö гэдэг нь ирээдүйн цагт баталж байгаа өгүүлбэрийг хуй дö илэрхийлнэ. Тэгэхээр та хуй хуйлайда. Тэр буцаж ирэх болно. Тэ магадлал хэлж байна. 我会说汉语 би хятад хэлээр ярьдаг, ярьж чаддаг, ярьдаг. Угаасаа миний чаддаг чадвар нь сурсан зүйл нэ тэ. 大哥会骑自行车吗? За 自行車гэдэг чинь ундаг дугуй. Чи гэдэг нь унана. Тэгэхээр ундаг дугуй ун чаддаггүй, ундаггүй, ундаг уу гэдэг нь тэр дагдаг гэдэг байгаа тийм. За 我会抽烟. За 抽烟чинь тамхи, 抽татна. Тэгэхээр би тамхи татдаг. Угаасаа хийдэг зүйл нь байна. За нэн болохоор лээрээ тухайд чадах уу гэсэн. Тэр нэн банг уумаа чи надад тусалж чадах уу? За хүн ер нь угаасаа хүн тусалж чадна тийм ээ. Гэхдээ надад яг одоо туслах боломжтой байна уу гэсэн санаа нэн гаргаж ирж байна. 这里不能抽烟. За抽烟тамхи татна гэсэн тийм ээ. Тэгэхээр угаасаа хүн тамхи татж байгаа. Татдаг хүмүүс бол угаасаа л татдаг байгаа. Гэхдээ нөхцөл зааж байна тийм ээ. 这里яг энэ байршил дээр энчээ бүүнэн抽烟. Тамхи татаж бол болохгүй. Тэгэхээр нөхцөл заагаад ахна шүү дээ. Тухайн үед болж гинөө болохгүй байна уу гэдгийг хэлээд байна. Дахиад жишээ. Нинэн чилаадама. Чи халуун ногоо идэж чадах уу? За халуун ногоо ер нь бол хүн юм идэж чадна тийм ээ. Гэхдээ халуун ногоог идэж чадах уу гэд нөхцөл заагаад байна. Тэр биеийн чадрыг бас илэрхийлэх нь. 我今天能来 би өнөөдөр бол ирж чаднаа буюу ирэх боломжтой байна гэх юм. За тэгэхээр нэн гэхээр тухайн үед чадахгүй юу гэдгийг нь хэлдэг байна. За одоо бүгдээрээ хуй нэн хоёрын аль нь орох вэ? Та нар өөрсдөө хэсэг хугацаанд бодоорой. За
他学了2年汉语. Тэр сурсан 2 жил хятад хэл. За сурсан зүйлээ шүү. Тэгэхээр тэр 所以 тийм учраас bla bla 说一些简单的句子гэнэ. За 句子гэдэг чинь өгүүлбэр гэсэн үг. 一些гэдэг чинь олон тоо хэсэг гэсэн үгтэй олон тоо. Тэгэхээр энгийн өгүүлбэрүүдийг ярьж хуй чаддаг байна. За яагаад гэвэл 2 жилийн турш сурсан зүйл нь байгаа тий. Тэгэхээр тэр угаасаа ярьдаг, ярьж чаддаг. За дараагийнх нь өөрсдөө хараарай.你不用担心他一定 blah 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 按时来的. За, 你不用担心. 担心гэдэг чинь санаа зовох гэсэн үг те. Тэгэхээр чи санаа зовох шаардлагагүй. Тэр гарцаагүй лавтая 按时来的. За, яг цагтаа лай ирэх болно. За, нөгөө түрүүний жишээн дээр харсан хуй дөг юм хөтөц явж байна тийм ээ. Ирээдүйд цагийг магадлж байгаа. Дараагийн өгүүлбэр. За, 他昨天喝了太多白酒. За, тэр өчигдөр уусан дэндүү их цагаан арх буюу архийг уусан. 今天头很疼. Өнөөдөр толгой 很疼, маш их өвдөж байна. 不 bla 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 专心办公. За, 专心办公гэхлээр ажилдаа анхаарлаа төвлөрүүлнэ гэж байна. Нэгэн сэтгэлээр гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр нэгэн сэтгэлээр ажилдаа төвлөрч бол чадахгүй байна. За, яагаад чадахгүй байгаа лээ? Нөгөө архиугаа толгой нь өвдөж байгаа. Тэрнээс уг нь бол анхаардаг гэсэн юм шиг байна, тийм ээ. Тэгэхээр тухайн үеийн нөхцөл байдлыг зааж байгаа учраас нэн орох нь шүү дээ. Дараагийн өгүүлбэр. За, 如果你每天练习以后一定 blah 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 说得很流利. 如果 хэрвээ 你每天练习чи өдөр болгон 练习 дасгалыгээ давтаад авах юм бол以后дараа хожим 一定 гарцаагүй лавтай 说得很流利. За, ярихдаа маш 流利 урсдаг буюу ус цас гэсэн үг. Утгачлж орчуулбал ус цас ярьдгаа гэх юм. Тэгэхээр чи гарцаагүй ус цас ярьж чаддаг болно гэнэ. За, тэгэхээр 2 жилийн турш сурсан зүйл учраас энэ дээр хуй орох нь тийм ээ. За, энэ дээр нэмэлтээр 2 толгойтой дөөгийн талаар ярий. 3 дөө байдагтай хятад хэлэнд. За, хятад хэлэнд чи ямар хурдан гүйдгийг гэдгийг гүйхтэй ямар хурдан юм. Энэ дөг ашиглаж хэлнэ. Чи ямар гоё бичдэг гэхээр чи бичихтэй ямар гоё юм. Чи ямар гоё бүжгэлтэй гэхээр чи бүжиглэхтэй ямар гоё юм. Гэт энэ да дэ гэдэг 2 толгойтой энэ дөг ашигладаг. Тэгэхээр юу гэх нөө ус цас ярьж чаднаа буюу гарцаагүй ярихдаа маш ус цас байх болно. За, энэ дээр你 bla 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 不 bla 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 按照我说的方法再试一次. За, чи чадах чадахгүй юу тийм ээ. 按照гэдэг чинь дагуу гэсэн үг. За, юуны дагуу гэхээр 我说的方法гэнэ. За, миний хэлсэн арга хэлбэрийн дагуу 再试一次нэг удаа. 再 дахин 试гэдэг чинь оролдож үзэх гэсэн үг тийм ээ. Тэгэхээр миний хэлсэн арга чаргын дагуу дахин нэг удаа оролдож үзэж чадах уу чадахгүй юу. Тэгэхээр яг нь тухайн үеийн нөхцөл болцлыг хэлж байгаа учраас нэн орох нэ.
За дараагийн өгүүлбэрт аль нь орох уу? Та өөрсдөө хийгээд үзээрэй.